Сайн байцгаана эрхэм хүндэт үзэгчдээ та бүхнийхээ амралтын өдрийг зориулан бэлтийн хүрээдэг их үдийн хөтөлбөр маань инхүү эхлэж байна. Тэгээд та бүхэн маань халуун амбулаараа амралтынхаа өдрийг аяж тухтаа сайхан өнгөрүүлж байгаа гэдэгт итгэлтэй байна. Тэгээд амралтын өдөр зориулсан их үдийн хөтөлбөрийн маань эрхэм хүндтэй зочноор уран хатгамалж инх туяа их маань хүрэлцэн ирээд байна. Ингээд үзэгч та бүхэндээ инх туяагчийнхаа хийсэн бүтээлүүдтэй ярилцахад турш хүргэх болно. Тэгээд юуны өмнө танд энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Тэгээд бидний урилгын хүлээн авч хүрэлцээрсэн танд маш их баярлалаа. Амралтын өдрөө та хэрхэн яаж өнгөрүүл өгтөв. За надад ч баг амралтын өдөр гэж байдаггүй. Би бол одоо нэг 3 жилээс эхлүүлээл ер нь хүмүүст энэ дайлан урлагийг одоо үн төлбөргүй заагаад 3 жил явж байна. Амралтгүй одоо өглөө 9-с орой 8 хүртэл хүмүүстэй үн төлбөргүй заадаг. Тийм болохоор надад амралт гэж ер нь байхгүй дээ. Ер нь чөлөө цав гэж байхгүй хоббигоороо авцсан. Тий, хоббигоороо л одоо ингээл дайлан урлаал хүмүүстэй одоо зүү ороох, загсан руу ороох, одоо зоосон шүлжмлэр дарж явах гэл ер нь дайлангийн 4 төрлөө байдаг зааж өгч байна. Ер нь уран хатгамал маань дотор энэ хичнээн төрлийн хатгамал байдаг юм болоо. Йоо, тоолвол барагдахгүй бараг 30 төрөл байдаг штэ. Манай ер нь үндэсний яг гол хатгамал бол яг энэ зүү ороох, загсан руу ороох, зоосон шүлжмэл дарах, зээх наамл гэдэг яг үндсэн хатгамлууд яг энэгээр л голчилж идэг л дээ. Ер нь манай Монголд энэ уран хатгамал, энэ зүү ороох, зээх наамл гэмих энэ хатгамлууд нь хэдэн үеэс дэлгэрсэн гэж үздэг юм бол? Бараг хүнүүгийн үеэс л эхэлсэн гэж ярьдаг штэ. Тэгээд бурхан зээх наамл бол бүр их дээр үеэс одоо бурханыг бол энэ одоо музейд нэрт байгаа бурхнууд бол бүгд зээх наамлаар л хийж байгаа. Зээх наамлыг одоо ер нь ойж байгаа хүн бараг байхгүй. Зээх наамл чинь бас тийм ч ямар ч хөвчлэн бурхнуудыг бол зээх наамлаар хийсэн. Би нэг 5-аад л бурхан хийсэн дээ. Зээх наамлаар. Тийм зээх наамлаар хийсэн гадаадад үзэсгэлэнгүүдэд явжсэн. Гадаадад үзэсгэлэнгүүдэд хаагур ямар улс орнуудад оролцож байна. За хүмүүс хэрэг хүлээж авч байгаа Монголыг. Унгарын элчин сайд намайг одоо Монголын одоо үндсэн төлөөлөд одоо ийм хатгамлалд ингэж оролцоо чи бие дааж оролцооч гэсэн одоо бараг 6 жилийн өмнө байна уу та. Тэгээ Будапештэд яг өөрийнхөө гар уралдаар бие дааж үзэсгэлэн гаргасан. Тэгээд дараа нь Германд үзэсгэлэн гаргасан, Англид үзэсгэлэн гаргасан. Ийм 3 оронд л зээх наамл дарал битүү хатгамлаар л үзэсгэлэн гаргасан та. Дайланг бол гадаадынхын их мэдхгүй юм чинь яг хатах одоо энэ чимэглэлтэй ийм хатгад нэрийг бол үзэсгэлэнд гаргаж ирсэн. Энд бол сая асемд болоод үзэсгэлэнд бас оролцож ирсэн. Асемд. Үзэгчдээ та бүхэнд амралтын өдөр зориулсан их үдийн хөтөлбөр маань шууд та бүхэнд хүрч байгаа. Тэгээд манай инхнэр зочноор одоо дайлаа урлаач, уран хатгамалч, инх туяагч маань оролцож байгаа юм шүү. Тэгээд та бүхэн манай эфирийн шууд уцуулах 70 тэгтийг 1858 хугацаанд холбогдож инх туяагчээс маань сонирхсан асуултаа асууж, дайлангийн талаар сонирхсан асуултаа асуух бүрэн боломжтой юм шүү гэж хэлмээр байна. Тэгээд манай эфирийн шууд уцуулах 70 тэгтийг 1858 хугацаанд та бүхэн холбогдоорой. Тэгээд инх туяагч та дайлаа урлаад ер нь хэдийн хугацаа өнгөрч байна вэ? Ер нь дайлан урлагч гэжтэй ер нь хатгамлын ер нь бүх төрлийг л 73 оноос одоо энэ жилиг хүртэл одоо нийтдээ 44 жил одоо хатгамлын бүхэл хатгамлын төрлийг ер нь уралсан да. 44 жилээр амьдралынхаа тал их хугацааг өнгөрүүлсэн юм шүү. Өөрөө гал өөр мэргэжилтэй. Миний хобби. Тэгээд одоо тэгэхээр та өөрөө ямар мэргэжилтэй хүн бэ? Би одоо эдийн засагч мэргэжилтэй 20 гаруй жил эдийн засгийн ажил хийж байгаа л одоо тэтгэвртэй гарчаал үндснийхээ үйлдвэрлэл болох одоо энэ зүү ороох дайлан урлагийг ер нь хүмүүстэй заая гэж шийдэл одоо 3 жил одоо хүмүүс зааж байна. 3 жилийн хугацаанд та хэрэг шав бэлтгэв? За 1800 гаруй шавтай. Нэлээд олон шавтай 3 жилийн хугацаанд та сургалтаа хэрхэн яаж явуулдаг? Сонирхсан хүн болгоо ирээд оролцох боломжтой байдаг уу? Тийм. Ер нь хөдөө орон нутаг хот ер нь бүхэл газруудаас ер нь гадаадын хүмүүс гэсэн фэйсбүүкээр холбогдоод би ер нь пэйжээр л холбогдож сургалтаа явуулдаг л та. Пэйж болцоор холбогдоод уран хатгамал эмбройдер гэсэн пэйж ууц байгаа. Тэргээр л одоо хүмүүстэй харьцаал. Уран хатгамал эмбройдер гэсэн пэйж ууц байгаа. Тэгээд үзэж та бүхэн маань энэ пэйж ууцад жачлаад одоо инх туяагч уралсан дайлангууд болно. Яг сонирхох боломжтой юм шүү. Тэгээд нэг дайланг урлаж хатгаж дуусгах хугацаа хэр байдаг юм бол одоо жишээлбэл энэ
За энэ амтантай болохоор ажиллагаатай 2 сар. Одоо дундаа нэг амтантай байна шүү дээ. Энэ бол 2 сар явна. Битүү ингээд хээтэй бол одоо сарын хугацаатай хийн. Тэгээ энд ингээд одоо би сүүлийн үед дандаа ийм булантай дайлангуудыг хийгээд байгаа байхгүй. Булантай дайлан бол ингээд барихад амар жижигхэн. Тэгээ энэ зоосон шүлжмлээ бас зоосон ширээний шүлжмлээр дарж өгдөг. Одоо энэ наадах чинь ингээд зоосон ширээгээд энэ чи 16-аас 20 утсыг ингээд гараараа ингээд шүлжиж энэ ширээн дээр шүлжиж хийгээд тэгээ энэ болонгуудаа дарж өгдөг байхгүй. Тэгээ энэ бол ингээ олон өнгийн утсаар бас ажиллагаатай энд чинь бараг 7 хоног л байна гэсэн. Тэгээ нэг зайлсанд 2 м 20 ордог. Бас их ажиллагаатай юм тийм. Их юм нэлээд цаг хугацаа ордог. Тэр шүрээр олгож хийсэн дайлан бас их сонирхолтой. Тэгээ бас шүр ингээд нөгөө би өөрөө энтгэхээс юм шүр авчирсан. Тэгээ шүрээр бас ингэж 2 барыг ойсон заавал 100 орох биш ингээд шүрээр болно. Мөн нөгөө 100 орохооныхаа гадна л одоо энэ доторт нь одоо бас шүр ингэж хатгаж ингээд энэ бас их гоё чамийн тий зүгээр ороогоо дотроор шүр оруулаад өгөхөөр илүү чамин гоё болд юм байна. Тэгээд дайлан урлаа гэж дайлан хатгая 100 ороо сурья гэж байгаа сонирхож байгаа хүмүүс байгаа бол манай инх төвөгчтэй байна холбогдоод сурах боломжтой. Та тэгэд үнгүй заадаг гэсэн. Тий үн төлбөргүй заадаг. Үн төлбөргүй заагаад үн төлбөргүй одоо ганц заахаас гадна одоо тэр хүн ингээд дайлангаа дуустал надаас одоо зөвлөгөөг аавна. Оёж чаддаг бол хурцирээд бас би зөвлөгөө өгдөг. Одоо идэл чи ийм байна. Энэ дээрээ алдаатай байна. Ингэж ойно гэх. Тэгээ бүгдийг л ер нь л хүссэн хүмүүс манай үе таалга нээлттэй байна. Материалын хувьд бас яг гартаа таарлцсан материалыг бас суу хийчихгүй байх л та. Үнэ одоо үн юм чанарын хувьд тий чанартай материалаа хийх хэрэгтэй. Ягаад гэвэл энэ чинь насаараа хэрэглэн, насаараа барина. Тэгээ энд чинь хүч хөдөлмөр бараг сараас 2-3 сар хийж байгаа юм чинь бид нэр аль болох сайн материалаар хийн. Би хүчж холбогдсон байна. Байна уу? Байна уу? Байна. Сайн байна уу? Та ихүүдийн хөтөлбөрт холбогдсон байна? Их гэдэг нь утасны дугаар авах. Инх төвөгчийн утасны дугаар их авъя гин. 99118872. 99118872. Инх төвөгчийг түрүүнээс хойш харин залгаадсан яриа тасалж чадахгүйсэн. Инх төвөгч маань бас гарын авлага 4 цуврал ном гаргасан байгаа шүү дээ. Энэ номныхаа талаар ярилдъя. За энэ хээний номыг би ийм цуврал нэгээс эхлүүлээд одоо ингээ 3 4 дахь цуврал. Энэ 2 дахь цуврал нь одоо ингээ юу яасан. Энэ дээр 2 дахь цуврал дээрээ болоо 100 орох, загснуур орох ингээ заавартай. 3 дахь цуврал нь болохоор нийтдээ 270 хээтэй. 270. Одоо энийг бол ингээ 50 үзтэй калькаар ингээ зургийг ингээ гаргацсан. Одоо хуудасаараа ингээ ураад энд нь болохоор нөгөө скотчтсан. Тэгэхээр олон дахин хэрэгжилж болно. Нэг авсныгаа дахин хэрэглэх боломжтой. Тэгээ энийг ингээд яг энэ ном дээр яг заавраараа дууссан балаар гадгүй балаар хортой цаас ингээд хар цагаан хортой цаас ингээд цагаан балтайгаа. Тэгээ одоо жишээлбэл цайвар өнгөн дээр болохоор хар хортой цаасаа тавиад зургаа ингээд тавингууд буу штэ. Тэгвэл хар балаараа тодруулна. Цайвар бараа өнгөн дээр болохоор энэ цагаан хортой цаасаа тавиад цагаан хортой цаасан гарангууд энэ цагаан балаараа тодруулж зурх юм. Тэгээ энэ 3 дахь ном бол их гар, дунд гар, баг гар гэдэг энэ хэмжээнүүдээ 3 ангилсан байгаа. 3 ангилаад одоо энэ нацаг дөрж байна, очир байна. Ингээд бүх төрлөөрөө хийж болно. 4 дахь ном нь болохоор жоохон хүндрээд одоо 3D нэртэй орсон. Энэ бол 3D. 3 4 дахь ном ер нь цурал номнууд дээр зураг тавцахгүй. Бүгд өөр. Хээ зураг бүгд өөр. Дандаа шинэ ингээд олон. Хээ гэснээс манай монголчууд ер нь хичнээн төрлийн хээ авгалц байд юм бол таны судалцаа та одоо ойж хатгаж явах үед чинь тий одоо амтны одоо миний энэ чи жишээлбэл ингээд амтны төвстэй ингээд бэлгэлээр юу яаж байна энэ амтных нь ивэрхээ байна ивэрхээнээс л анх эхэлж хийн үссэн штэ амтны нөгөө иврээс үсэл тэгэл одоо бэлгэдлийн юугаар одоо ингээд 4 хүчтэн байна амтны бэлгэлээр одоо энэ хадны сүг зургаар бас ингэж хийсэн байна хадны сүг зургаар ингэж хийж байгаа нь бас их сонирхолтой хадны сүг зургаар ингээд зургаа бас ингээд хийгээд ойж болно энд ингээд дуу байна одоо ингээд соён ингээд соён бэлгэлээ үнцгийн хэрэг байна одоо энд чинь ингээд голын хэн байна булангийн хэ карманы хэ гэдэг ингээд бүх төрлийн хэнүүд байгаа байхгүй тий
Тэгээд энэ хээнүүдээс өөрсдөө сонгоод өөрөө хийгээд тавиад буулгана гэсэн. Таны энэ ном хаагур зарагдж байгаа вэ? За эхлүүр дээр байна. Интер ном дээр байна, аз хур дээр байна. Тэгээ өөрөө манай энэ группт бас байгаа. Тэгээ гадаа нөгөө гадаадд болон одоо хөдөө орон нутагт бид нэр бас шуудан хүргэж өгдөг. Захиалгаар. Тэгээ захиалгаар хүргээл. Үнийн хувьд ном бол 30 мянга бас би бэлдэц гэж хийсэн байхгүй. Бэлдэц нь болохоор өөртөө бас ингээд оёх. Одоо өөртөө тавиад оёх ингээд заавартайгаа бас ингээд бэлдсэн байна. Тэгээ энэ бэлдэц гэхлээр одоо энэ дотор энэ булангийн хээ. Булангийн хээгээ ингээд зургийг ингээд зурчихсан. Одоо жишээл энэ хээгээ ингээд оёлоо гэхэд 3 өнгө одоо ингээд ууцгаад ингээд би утсантай ингээд бэлдсэн байгаа юм. Одоо жишээл энэ дунд өнгөөрөө оёлоо гэхэд хээний чи яг үндсэн өнгө чи энэ ногоон өнгө байгаа. За энэ тод өнгө чинь одоо сүүлдэн гэсэн үг байхгүй. Тэгэхээр хээнийхээ дотор талтай юм. За энэ цагаан гэрэл болохоор гадна талаар ноён. Тэгээд нэг дайландаа би бол 3 өнгийн ингээд уцтай загсан нурын хавцтай ингээд 3 уцаа өөрийнхөө одоо өнгөө ямар өнгөөр ноёмраа гэн гуруулаа орж иж бэлдэн гэсэн. Тэгээд одоо ингээд булангуудаа ингээд бэлдсэн. За энд ингээд бас дотрийн бэлдээд өгсөн. Энд бүх юмтай эмжээр нь карманых нь эмжээр, хөл толгойных нь эмжээр бас хээнүүдийн бүгдийг тааруулаад одоо ингээд ойхоор тааруулаад бас эсгээд наагаад хэрээд ингээд бэлдчихсэн байна. Ингэж бэлдсэн байна. За энэ одоо бэлдсэн дээрээ бас ингээд зүү уцтайгаа бүх хэмжээг ингээд наагаад бэлдээд манайх дандаа зураач нар бэлддэг байхгүй. Миний одоо гаргасан хээний номоор одоо ингээд зургийг зураад бүх юм бэлдээд өгсөн. За ингээл энэ бэлтцийг одоо ингээд сонирхож байгаа бодлож авъя гэсэн хүмүүс тандаас бас гадаар зарагдаж байгаа болов уу? Тий. Над дээр бол за дүнгийн гарав дээр байна. Алтчин бөмбөр дээр байна. Тэгэл ихвчлэн манай одоо ажлын байран дээр л хийхтэндээ. Бэлдсэн дотроо бас ингээд би нэрийнхээ утсыг бичээд ингээд загсан руу оёх, зүү орох ингээд заавруудаа бас ингээд бэлдээд ингээд өгсөн байна. Тийм шүү дээ. Хэрхэн яаж оёх талаар нь зааварчилгаа зургаар ингээд оруулаад өгсөн байт юм байна. Энэ бол ерөөсөө анхны мэддэхүүнгүй хүн ч гэсэн аваад энэ зааварчилгааг нь харж агаад оёод сурчих чадах боломжтой юм байна л да. Тэгээ пэйж хуудсан дээр би дандаа хүмүүстэйгээ дандаа эргэх холбоотойгоо тэднэртэйгээ ойсон юм дандаа үзүүлдэг надад болж гэнэ үү энэ байна гэж дандаа зөвлөгөөг нь өгч бас холбогдож явж байгаа. Жишээлбэл энэ 12 жилтэй дайлан байна л да. Энийг та хизээ юу энэ хэрэг хугацаа зарцуулав? Энд хичнээн төрлийн оёо оров. За энд бол 100 ороохоор ойсон байна. Мөн амтанг одоо бас битүүлж байна. Амтанг бас хүмүүс аюу хэцүү гэдэг байхгүй юу? Амтан бол яг оёх ойдлон 100 ороохтойгоо яг адилхан. 100 ороох ойдлоор оёхгүй. Бүгд 100 ороохоор оёно. Гэхдээ гол нь одоо ийм нарийнхан амтныг одоо ингээ 100 ороохоор оёх дээр энэ гадна талын хүрээ энэ биенийг одоо жишээлбэл энэ гахаа байна шүү дээ. Гахааг бол одоо дээд талтай одоо 100 ороож байгаа хэсэг нь болохоор энэ ягаан өнгө. Дарж байгаа утас нь болохоор улбар шар утсаараа дарж игээд гадна талын энэ хүрээ бол тод байх ёстой. Тэгжээж энэ амтны чинь хүрээ гарна. Бид нар бол хээг оёхдоо гидсийн ингээ дотор талд нь энэ гидс гэдэг нь одоо энэ дугуй бөөнхийг хэлээд байгаа шүү. Гидс гадна талынх нь энэ дэвшгийн энийг бол нуруу гэж байгаа юм. Тэгэхээр хээг оёхдоо бол бид нар дандаа гидсийн дотгош нь оёно. Амтны оёхдоо гидсийн гадна талд нь 2 өнгийн утсаар тод өнгө, бүдэг өнгө. За одоо ингээд яг амтныхаа биенийхээ өнгө нь болохоор дээд талдаа гараад доод талдаа болохоор бараа өнгийнхаа утсаар гидсийн гадна талд нь дараад амтныхаа ерөнхий дүрсийг гаргадаг байхгүй юу. Тэгээд дүрсийг гаргачаад дараа нь яг биенийхээ одоо ингээд ширхэхээр одоо хөл бол уртаашаа ингээд биеийг ингээд дагуу ингээд биенийхээ ширхэхийн дагуу ингэж байна. Тэрээс одоо бас их нарийн юм тий. Ойдлоо ерөнхийд нь мэдчихвэл ер нь яаж явах юм бол тэгэл. Гол нь тэгээд бас зүү утас хамгийн чухал. Утас нь одоо жишээл хээ оёход бол 150 3 гэсэн одоо ийм утсаа бид нар бол ингээд бэлдээд өгсөн байгаа юм. Одоо нэг ийм утас бэлдээд өгсөн, бэлдээд 1500 төгрөг гэдэг ингээд бэлдчихсэн. Тэгээ энэ утсаараа ингээд бас авч болно. Амтан ойдог утас нь бол 135 2 гэдэг ийм нарийн утас. Энэ бол нэг амтан ойдог 40 өнгө. Одоо энд бол 3D оён, амтан оён, амтны чинь нүүр амыг нарийн гарахын тулд нарийн утсаа айгуу цэвэрхэн гардаг байхгүй юу? Зүү бас чухал одоо утастайхаа цуг ингээд холбогд нь одоо нарийн зүгээр л оён шүү дээ 12 намын зүгээр л оён. Тэгээ манайх бол энтгэхээс авчир зүг аюу байдаг. Материал бол дандаа энтгэх хятад солонгос гэсэн материалуудаар хийдэг те. Тэр битүү хатга балтаа тэр синхроногон дайланг та үзэгчдээ сонирхуулъя л да.
За энэ бол бас ингээд дайланг бас нэг өөр аргаар одоо бид нэг ингээд дайлан чи ингээд доороо ингээд имжээртэй хийцэн баг шиг энэ одоо жишээл болгонтой ингээд имжээртэй байсан. А энэ дайланг бол имжээргүйгээр шууд одоо ингээд торгон дээр хийсэн юм шиг. Шууд ингээд хөл толгой ээлгүйгээр шууд хийгээ том хэсгээд ингээд торх шигээ бас ингээд дайлан хийсэн байхгүй юу? Нас ингэж бас хийж. Энэ загсан нуруугаараа амын дарж яваад. Загсан нуруугаараа дараад тэгээ ингээд шууд бүтэн торгон дээр одоо шууд хийцэн юм шиг харагдаж байгаа байхгүй юу? Одоо энэ савхин дээр бас ойсон. Савхин дээр бас таас олон төрлийн материал дээр олон төрлийн юм туршиж үзэж байна да. За энэ савхин дээр ойход энэ хүндрэлтэй хацал өөрөө хатуу шүү дээ. Тий. Савхич. Өөр нарийн зүгээр энэ тэгээ бол тэр болгон бас ойход өгцөө. Өөрчид нэр хийжээ зоогдоод зуураад явдаг байхгүй юу? Тэгээ савхич өөрөө хатуу материалтай. Одоо энэ савхичин бас ингээд имжээр хийхлээр бүр бандаад ингээд яваасан шүү дээ. Тэгэхээр би өөрөөсөө имжээртэй ингэж хэсгчгээд тэгээд ингээ имжээрийг ингээд өөрөө хийх ингээ гаргацсан байхгүй юу? Одоо имжээр орлуулад тэгээд зоосон шүлжмлэр ингээд одоо энэ имжээрийг ингээд ялгаж өгч байгаа байхгүй юу? Ингээ зоосон шүлжмэл. Наа чи савхин дээр. Зоосон шүлжмэл хийхэд бас их нарийн урд үс шаарддаг юм шиг байна. За нэг үзэгч маань холбогдож байна. Байна уу? Сайн байна уу? Та амралтын өдрөө сайхан өнгөрүүлж байна уу? Хаанаас холбогдож байна вэ? Ямар сайхан дайгаа өгдөг юм бэ? Баярлалаа. Дайгаа зардаг юм аа. Дайлангаа зардаг. Зарна. Зарж байгаа. Маад одоо 50 төрлийн дайлан байна да. 50-аад төрлийн дайлан байна гиндээ зарж байгаа гин тэгээд та бүхэн Хаагууд зардаг юм. Манай одоо ажлын байр нөгөө арт кино театрын хойно жүр үргээ тортны байр гэдэг улаан тоосхон байр. Тий. Яг тэрний залгаа өргөтгөл ертөнцийн зүгээр зүүн талаасаа 3 давхар 7 тоот. Орой 8 хүртэл ажиллана. Амралтын өдөр гэж байхгүй бүх өдөр тэгээд үрчиж манай дайланг бас сонирхож болно, бэлтгэж сонирхож болно. Ойлоо заадгаж болно. Явуулна. сургуульд маань үн төлбөргөө явагддаг байгаа. Та инхтвэ эгчийн утас болох 9911 8872 утсанд холбогдоод илүү нарийн мэдээлэл авах боломжтой шүү. 9911 88 72. За баярлалаа. Баярлалаа. Нэвтрүүлэгт холбогдсон танд маш их баярлалаа. Нэвтрүүлгийн турш хамтдаа байгаарай. За баярлалаа. Амралтын өдрөө сайхан өнгөрүүлээрэй. Энэ бас энэ хавдаг гэсэн. Энэ хавдаг. За энэ бас дайлангийн нэг төрөлд ордог. Гэхдээ энэ эмэгтэй хүний хэрэгэлдэг. Тий, эмэгтэй хүмүүс хийж болно. Одоо залуучууд бас ингээд нэг дайлан үргэлээд байхгүй залуучууд ч бас юм хавдаг хэрэгжилж байгаа. Хавдаг. Одоо тэгээд хүмүүсийн бас хоёр ингээд одоо юутай байж байгаа л да. Энгийн үед ингээд дайлангаа авч явахгүй хатгандаа хийж авч авчаад баяр өслөө болохоор дайлангаа барьж байгаа. Эмэгтэйчүүд бас хавдаг. Тэгээ энэ заавал хөөр гэхгүй би одоо жишээлбэл энэ гоёлын энэ одоо энэ чимэглэл ингээ хийсэн байгаа юм. Энэ чимэглэлээр хийхлээр энд бол хүүхдийн даах хийж болно. Гоо сайхны юм хийж болно. Өргөлийнхаа аягийг хийж болно. Одоо бүхэл юмыг ингээ хийхээр ингээ зориултаа ингээ бас бэлдэж хийсэн байгаа. Тийм ээ үнэхээр энийг бас ингэж бас чамин зарж байгаа яг ийм бэлдэж. Энэ хавтгыг ер нь манай монголчууд хэдэн үеэс хэрэгжилж ирсэн гэж одоо түүхэнд тэмдэглэгдсэн байдаг юм. За бас л дээр үеэр л ингэж хумигдсан юу хавтг нь болохоор яг ингэж биш. Өөр төрлөөр ингэж дугуурсан ийм хатгтай хатдаг дээр барьдаг тийм хавтг байдаг юм байл л дээ. Тэрийг бэл хийж үзвэл дандаа л ерөнхийд нь иймэрхүү маягаар. Одоо манайхан энэ хавтгаа ихлээр энэ талд нь ингээд цоолоод байдаг байхгүй материалаа. Материалаа цоолоод байхлаар чинь ингээд сэмрээд ингээд урагдчих штэ. Тэгэхээр би бол дандаа ингээд хоёр талд нь нүх гаргаж хагаад ингээд тосны чудаа ингээд хэрэгжилж болохоор байгаа байхгүй юу. Тийм ингэж бэлддэг. Мөн хавтганы бас бэлдэц бас хийдэг байхгүй юу. Хавтганы бэлдэц. Ер нь энэ хавтгыг бол бас 100 юугаар байдаг болох бас тодорхой хугацаанд цаг хугацаа их зарцуулдаг бах та. Тэгээ одоо хавтгай жишээлбэл одоо ингэж очиод бас ингэж загсан нуруугаар ойж байна. Одоо ингэж энэ Монгол гэдэг ингэ хийсэн байж шүү дээ. Их чамин гоё юм ба. Үзэгчдээ та бүхнийхээ амралтын өдөр зориулсан бэлтгэн хүргэж байгаа их өдрийн хөтөлбөр маань шууд та бүхэндээ хүрч байгаа. Тэгээд та бүхэн манай эфирийг шууд уцуулах тал тэгтэг 1858 утсанд холбогдож дайлан урлаач, уран хатгамалч, инхтвэ эгчээс сонирхсан асуулт асууж сонирхсан дайлангаа асуух боломжтой юм шүү гэж хэлмээр энэ манай эфирийг шууд уцуулах 70 тэгтэг 1858 утсанд та бүхэн холбогдоорой. Инхтвэ эгчийн үед
гадаадын улс орнуудад үзэсгэлэн гаргаад явж байсан гэсэн. Одоо тэр үзэсгэлэн гаргаж байгаа улс орнууд маань тодорхой хэмжээнд бас өөрийн гэсэн гар урлал, уран хатгамал бас л уламжлагдаж ирсэн байгаа шүү дээ. Тэгээ манай монголчуудын уран хатгамал гар урлалаас ер нь ялгаатай зүйл юу ажиглагдаж ирсэн бэ танд? За манай яг энэ хатгамал энд зүү урах зэгт намл бол аль ч оронд ер нь байхгүй. Байхгүй. Одоо манайхаар одоо энэ хийгээд байгаа энэ хэрээсөө идлийг бол ихэнх нэг Европууд бол хийдэг. Юуних Унгрууд бол нэг утсаар одоо нэг зүгээр ингээ нөгөөд хийдэгч нэхэд яг тэрийн шиг гараараа бас ингэж утсыг бас ингэж сүлжиж хийдэг. Гараараа хатгамал хийдэг. Тийм хатгамал хийдэг. Ер нь Унгрууд бас хатгамал айгу гар урлыг өндөр штэ. Битүү одоо ингээл цэцэг эднэр ингээл хатгал битүү хатгамал хийдэг. Солонгосууд бол битүү хатгамал хийж байна. Манайх шиг одоо энэ зүү орох зэгт намлыг бол хаач байхгүй юм билээ. Тэгээ манай энд зүү орох чинь бод айгу бүх одоо хүрэгдэхгүй. Одоо энийг ингээ буруу хийчлээ гэхэд хөвгт айгу хэцүү. 1 мм-ийн зайтай байдаг байхгүй юу? Буцааж зүг болгох боломж бараг л байхгүй. Тэгэхээр одоо энэ материал нь л илэгдэнэ үхээс хатгамал илэгдэнэ гэсэн юм байхгүй. Тийм бүх айгу сайн ойдолтой байхгүй. Та бас зэгт намлаар бурхан уралж байсан юм. Эдэн одоо бурхан уралахад бас хүндрэлтэй байдаг бах та. За бурхан чинь бас тэр болгон хүний хийгээд байдаг тийм ээ биш те. Болно бас хийдэг хүн байна, хийдгүй хүн байна, бас хийх бурхан байна. Би бол ногоон дээр их, цагаан дээр их бурхан багш. Одоо тийм зөөлхөн бурхнуудыг л хийжсэн та. Ер нь бурхан урлаачид нар уулзж ярилцж байхад бурханыг бүтээхэд тэг гэж байдаг. Тэгийн баримтлахгүй болохгүй хэцүү байдаг. Тэгээ зураач нар ярьж байдаг шүү дээ. Тэгэхээр уран хатгамлаар, зэгт намлаар тэр тэгийг гаргаж ирэх, нарийн ширээн дээр бүхнийг гаргаж ирэхэд одоо хэрхэн яаж гаргаж ирдэг юм бэ? Тийм. Тэгэхээр би бол нөгөө бурхан чинь бас хамаагүй уралж бүтээхгүй болохоор лам дээс асууж байгаа бүрэг батламаар бурхнуудаа зурвалж яг тэгийг гаргаж тэгж бэлтжсэн л да. Хэдий цаг хугацаа зарцсан. За хамгийн хурдан ойлоо гэхтэл би 6 саrast амралтаа аваад өдөр шинэ нойр болгүй нэг бурхан багшиг анхаа тэгж бүтээжсэн. Та нар захиалгаар хүмүүс одоо бурхан бүтээлгий одоо юу юм ойлаа зэгт намл хийлгээ гэдэг бол тантай одоо холбогдоход дөрөв боломжтой. Би бол зэгт намлаар бол эвтэй 4 амтан бараг 10 төрлийг хийж гадаадд гаргаж өгчээсэн. Тэгээ бурхныг бол нэг одоохондоо захиалга авахгүй өөрөө баг ингээд дайлангаа дагнцж байгаа болохоор зэгт намлын сургалтанд бас нэг орохгүй. Зэгт намлыг тэр болон бас сурахгүй. Надад одоо нэг 5 хүн сурсны бараг нэг нь л ер нь дууссан да. Зэгт намл одоо тийм хүн хэцүү. Тийм. Бас яг нэг хэцүү гэх юм чи ер нь тэгэл аягүй жижиг детальтай. Деталуудаа холбож ингэж энэ бас ингээд ууггүй бас ойлгож хийх ёстой. Зэгт намл загсан нуруу хатгамал бас байна. Манай монголчууд дотроо бараг 30 төрлийн хатгамалтай гэж ярьж байна л да. Дээлний товч шилбэг одоо аяж хадахад одоо сүүлийн үеийн гоёлын дийлнүүд маань бас их асар их одоо нарийн чимэглүүр уран гой тод хатгамалтай болсон байна шүү дээ. Тэгэхээр энэ хүү одоо зүү орох ойдлоор ч юм уу дийлний товч шилбэг хадах ч юм уу дийлэнд оруулах гоёл чимэглэл оруулах тийм боломж байдаг юм болов уу? Одоо энэ зүү орохыг бол ганц дайлан биш те. Хүмүүс бол одоо бид нар бол ингээд далганы уутан дээр хийж гэн, аягны уутан дээр хийж гэн, бүсэн дээр хийж гэн, хараа одоо энэ толгойн ингээд чимэглэл дээлний одоо гол энэ бүхэл юмн дээр одоо дайлан зүү орохыг одоо хийгээд дэлгэрч юм л да. Одоо тэгэл үзэгч маань холбогдоод утсан тасарчлаа. Тэгээд үзэгч та бүхэн наа фири шууд уцуулах 70 тэгтиг 1858 утсанд холбогдож уран хатгамалч, дайлан, урлаач, инхтвэгчтэй холбогдож өөрийнхөө хүссэн сонирхсан асуултаа асуугаарай гэж хэлмээр байна. Би дайлан дээр бас танд дахиж жоохон ярмаар санагдлаа л да. Одоо энэ нэвтэй 4 амтнд өмнөний зохицол. Одоо уран хатгамалт одоо өмнөний зохицол гэж яг жоохон үг гэдэг одоо гэрэл сүдрийг гаргахын тулд яах ёстой гэдгийг ер нь нэг юм дайлан урлагчны төрлийн утас өнгийн утас ордгийн өнгөний тал дээр жоохон яриа л да ойлаа. За өнгө бол ер нь уусаж гарна л да. Одоо жишээл 3 өнгөөр уусаж одоо хээний тал дээр бол яг л одоо ингэж уусгаад
За энэ одоо манайх ингээд энэ өлцөн утсыг ингээд оёлоо. Дунд дөнгөөрөө бүх хийгээ оёлоо. За одоо сүүдрээ оёлоо. Сүүдрээ оёнгууд энэ сүүдэр дотор талтай байна гэсэн шүү дээ. Тэгээд дотор талтай ингээ оёлоо. Оёод ингээ явж ил энэ сүүдэр чинь гадагшаа гарах гэж шүү дээ. Тэгэнгүүт нь энэ дотор талд нэгэн тал одоо бидний нөгөө сүүдэр мөнхийн дотор талтай байх хэрэгтэй юм чинь энэ залгаасныхаа энэ дотор талд сүүдрээ ойдөг байхгүй. Тэгэхээр манайх энийг мэдэхгүй ингээд одоо сүүдрээ ингээ гадна доторгүй ингээд ойчдөг. Тэгэхээр яг л ойдл бол сүүдэр бол гадна талтай байх хэрэгтэй. Яг л энэ залгаасан дээрээ зөрүүлээд хийждэг байхгүй. Одоо жишээл энэ сүүдэр ингээ дотор талтай оёлоо. За ингээ ойж идэл энэ гадагшаа гарах чад энэ дотор талтай ойж байгаа. За ингээ ойж идэл энэ бас дотгошоо яад ингээ зөрүүлээд яг энэ залгаасан дээр яг ингэж ойчиж энэ хийж тэгшимтэй харагдах байхгүй. Тэгээ энийг бас манайхан бас мэдэхгүй дандаа буруу ойдөг. Би бол баг яг бодлоор төлөө ойчдөг байхгүй. Яг таны хэлснээр яг би буруу ойх гэсэн юм шүү дээ дайдлага. Тэрийг бас хүмүүс сайн мэдэхгүй. Би болохоор нэг уцаа өнгө уцаа суулж агаал тэгэл ихнээс нь дуустал нь ингэж явчаал дараа нь дахиад дараачихаа уцаа сүүлэнгуудаа дахиад ингэж гэрэл сүдрэх уцааг ингээл дуустал нь явна гэж тэгж бодож ирсэн. Тэгж бол явах боломжгүй. Ер нь тэгээд ихийг бол ихвчлэн манайх 3 ойдлоор байна. Нарийн уцаар бол 5 ойдл, 7 ойдл гэдэг ингэ сондгоо ийм ойдлтойгоор хийдэг. Нэг ойдлтай гэдэг ингэж хийгддэг. 1 3 5 7 гэж данаас сондгоогоор тэгж явдаг. Бас энэ тэгш сондгоогийн тооны бэлэгдлийн юу бас явж гэнэ үгүй. Тий, ер нь л тэгж штэ жаргал цовлон гэж. Бэлэгдлийнхаа хувьд яваад өгдөг. Бэлтгэцнүүдийн хувьд бүгдийн зураачаар мэрэгжлийн зураачдаар зуруулдаг гэж байгаа шүү дээ бэлдсэдийн хувьд тий. Тий, зураг хамгийн чухал. Одоо дэвшгэнтэй ингээд зурхгүй бол одоо зураг дэвшгэн биш. Одоо бид нэр яг ингээд даавга годлуулад яг эний чи бүр ингээд 90 градустай дэвш байж энэ хээнүүд чинь зурагдаад бэлэн болонгууд энэ дайлан чиг дэвшгэн болдог байхгүй. Манайхын зүгээр л ингээд ойролцоогоор хийждэг. Би дайлан битүүлэхээр нөгөө буруу муруу хийсэн дайлан хээнүүд нь зөрөөд битүүлэхэд дэвшгэн бол биш болдог байхгүй. Тэгэхээр айгу нарийн ингэж химжиж зурж одоо энэ дэвшгэмтэйгээр зурж ийж одоо жишээлбэл энэ одоо гадна талын энэ зураач одоо дайлан битүүлэх байхгүй. Одоо тэгэхээр энэ хоёрын хооронд 0.5-ын зай байх байтал манайх ингээд нийлүүлээд энийг дээр доор ингээд зурах жишээтэй голыг бас олохгүй яг ингээд шугамдаж савнгаар шугамдаад яг дэвшгэмтэйгээр энэ зургийг ингээд зурдаг. Тэгэхээр миний хээний номон дээр гарсан зургаар ингээд зурдаг бид одоо энэ хээ гэхтэл одоо дээгүр доогоор шүлжиж явдаг зургаа хүртэл одоо юм. Одоо энэ дээгүр явлаа, доогоор орлоо, дээгүр явлаа, доогоор орлоо. Доогоор ингэж шүлжих хэвээр. Зурх ёстой. Тэгэд оёхтойч хүртэл яг ингэж явах хэвээр. Зургийн хээ чи яг ингэж шүлжиж явдаг байхгүй юу? Тэгэхээр чи манайх ингэж зурхтаа битүү ингээ ойчдөг хүмүүс нь хүртэл яг ингэ наацсан юм шиг ингэ дээдлэлт ингэ давал ойчдөг байхгүй юу? Бас их нарийн нэгдэн учир утгатай учир жанцантай. Одоо энэ үлцэн уц гэхтэл яг ингэ шүлжиж байгаа үстэй чи дээгүр доогоор ингэ шүлжээд яг ингэ шүлжих хэрэгтэй байхгүй юу? Шүлжээсний хувьд бол давуулаад тэрийг бас мэдэхгүй ингэ ойдөг. Бас их өөрөө дур мэдээд хийвэл бас их алдгаа. Одоо энэ их гарын дайл юм байна. За тийм байна. Их хамгийн том нь их гарын дайлаа. 20-50 хэмжээтэй юм л хөөрөх юм. За энэхүү дайланг уурлахад бас 2-3 сарын хугацаа аавна үз. Тийм аав. Нэлээд цаг хугацаа орно. Өнгөний хувьд энэ бол бас их юутай. Тий, одоо ингээд би одоо жишээ дайлантай ингээд алаг ингэж хийж болно. Нэг бол яг нэг өнгөөр ингээ уусгаад ингээд хийхлээр бас аягүй цэвэрхэн. Энэ аягүй цэвэрхэн тий. Энэ бол аягүй чамин тий. Алаа гэрээ нэг чамин. Хүмүүс ямар өнгөг яаж ойрхон тий ингээд өөрийнхөө сонирхлоор ингэж бэлтэнтэй. Их гарын дайланг бол тэр бүрдээ урлаад идэх байх. Харин их гар чинь тэр болгон бас авахгүй шүү дээ. Одоо манайх ингээ бэлтчихэл одоо 2 жил болж шүү дээ. Энэ том хөргөтэй хүн чинь ховрдаад ихэвчлэн дунд гарах. Амтан би гаргаж ирэхэд хээ урлахаас илүү нарийн нандин гэжсэн. Одоо энэ нацагд орж байна л да. Нацагд орж. Энэ арын нэг торгоны хувьд энэ ямар торг вэ? Ер нь одоо энэ булантайг хийхлээр шүү дээ. Энэ буланг одоо бид нар гол нь ийм яагаад пүүсүндүр хийдэг вэ гэвэл энэ одоо ойж байгаа энэ ойдлоо бид нэр одоо харуулахын тулд хийж байгаа шүү дээ. Тэгэхээр торгон дээр хийчлээр энэ ойдл чинь сайн харагдахгүй шүү дээ. Ялгарч харагдахгүй. Тэгэхээр бид нэр дандаа ихэвчлэн пүүсүн дээр ингэж одоо булангаа ингэж ойчхоод цаатлын суурь нь болохоор торгон дээр хийж штэ. Ингэж ялгаа. Тэрнээс торгон дээр ингээ ойхлоор нөгөө овгор тоогор болохоор хээ бол тийм гоё жигд харагдахгүй. Бид нэр гол нь хийсэн хатгамлаа одоо хүмүүст харуулах гэж хийдэг болохоор ихэвчлэн юм цулгаа дээр хийх хэрэгтэй байхгүй. Тэгээд тэгтээ одоо торгон дээр ингээд пүүсүгээд дарж байсан гэхэд бандайсан тэмдэгцээ зузаарсан юм бол байхгүй байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ бас их нарийн мэдрэмж уурхайн шаардсан
хатгамал юм аа. Энгийн хүн тэр бүр бариад хийгээд ах боломжгүй зүйл байдсан байна гэж би ойлголоо л да. Энэ нөгөө хадны сүг зураг чинь. За хадны сүг зураг. За тийм. Энэ бас үлээ юм. Хадны сүг зургаар хийсэн дайлан байна. Буг. Энэ хадны сүг зургийн хаанаас судлаач байж энэ хөө бүтээлэг хийсэн байна. Хадны сүг зураг нөгөө болдын нөгөө хээ угалт гэдэг ном байдаг. Тэндээс л одоо гаргаж бичсэн энэ нөгөө энэ хээнийхээ номыг бас ингэж гаргаад энэ дээрээ бас дайлан дээр бас ингэж чам бас ингэж хийвэл зүгээр юм гэж бодож ингэж бичсэн байхгүй юу? Ингэж чам. Бодгөрөөс. Энд хадны чиг нөө хадны сүг зураг байж дээ тийм. Энэ дүрслэлүүд бүгд хадны зургийг төвчиж гаргасан. Одоо энэ юу загсан нуруу ойлгүйгээр энэ одоо зоосон шүлжимлээ бүдүү уцаар игээд ингээд дарцсан байхгүй юу. Хүмүүс одоо бас нэг ялгаатай биш үү? Тий, загсан нуруугаа ойж чадахгүй, төвшгөө ойж чадахгүй. Тэгээд тэрнийх нь оронд бас ингээд зоосон шүлжимлээр бас ингээд дарч ингээд чимгэлж бас болно. Ингэж хийсэн байхгүй. Зоосон шүлжим бол арай илүү сүртэй сүрлэг харагддаг. Энэ загсан нурууг нэрээ энэхээр тэгш гаргаж ирэхгүй бол яста манай онцгой аргалахаар тэгш гаргаж чаддаг байхгүй юу. Яста хамгийн гол нь энийг тэгш гаргахын тулд одоо нүдний баримжаал байх хэрэгтэй доо. Одоо жишээлбэл одоо энэ бол яг тэгшгээ хатгсан байгаа. Нэг өнгө алаг уцаар биш яг нэг өнгөөр хатгахдаа яг нүднийхээ баримжаагаар хатгадаг байхгүй. Манайхаа одоо тэгшгээ хийж чадахгүй бол шугамд ч юм уу тийм. Хатгахаас үржлээр яг хатгалт болгоныхаа яг зэрэгцээ ингэж хатгachиж ин чинь тэгшин болох байхгүй. Одоо энэний загсан нурууг эндээс эхэлж хатгсан гэсэн үг үү? Тий, бүхнээс эхлээл хатгсан. Нэг өнгөөр ихлээр бас гоё харагдаж байгаа. Энэ удамдаа шүртэй гэсэн байгаа. Хийсэн байгаа шүү дээ тий. Таны хувьд энэ уран хатгамал одоо дайлан урлаг бол одоо юу хийж байгаасан бол? Ер нь л багын намайг ээж пенри ордонд одоо хатгамлын дугууланд явуулаагүй бол мэдгүй. Би ер нь багасаа л яг ингэж ээж минь намайг энэ хоол олж идэх энэ ер нь өөрийнх нь хобби болох үндэсний энэ урлагийг сурах төлбөр багаас нь мэдчихсэн юм шиг байна. Ер нь хүүхдийг өөрөөс нь бүр багаас нь заавал давхар юм өөрийнх нь сонирхолтой тийм дугуйл идэж ер нь явж ивэл бас илдүүд бас хэрэгтэй тий ажлын хажуугаар бас юм явах хэрэгтэй юм байна л гэж би боддоо шүү дээ. Манайхаа ер нь манай гэрхэн бүгд л дугуйлангаар явж хүмүүцсэн. Таны хувьд эдийн засагч мэрэгчлээ хүн гэж байгаа шүү дээ. Эдийн засагч мэрэгчлээ хүн нарийн одоо тооцоо судалгаа сайн мэддэг байна. Тэгэхээр энэхүү дайлан урлах одоо энэ хатгамалгыг хатгах энэ загсан нурууг тэгш гаргаж ирэхэд энд бас их нэлийн дөхөн болдог бах та. Тийм. Тэгээ ер нь хатгамал айгу төвчээртэй хүн байх хэрэгтэй байхгүй юу? Тийм бах тий. Тий. Сууж одоо нэг босож нэг хатгаад нэг босоо явах юм бол юу гэдэг тэгш юм болохгүй. Зүг ургач ялгаахгүй загсан нурууж хатгамал. Ялгаа. Тэгээд хамаг анхаарлаа шингээд цаг хугацаа нүдний хараа төвчээр эннээс үрчиж тэрнээс зүгээр л нэг одоо хэрээс ойл бол босож суугаад ингээ хатгаж болно те. Хатгамал энд бол тэгж босож суух юм бол яг ингээ тэгшвш харагддаг байхгүй юу? Тэгэл би шавнырхан за энд чи сэтгэлээ гаргаж байсан байна. Энд бол чи зүгээр ингээ хамаг анхааралгүй байсан. Шид хараах юм мэдэн тий. Харагддаг тэгж. Тийм бол тэр их төвчээртэй хүн л сууж сурчлаад энийг энэ доо. Та 3 жилийн хугацаанд 1800 шав бэлтгэж гарсан гэж байна шүү дээ. Энэ дундаас яг таны итгэлийг авсаа одоо яг гарын шав гэж ярьдаг шүү дээ. Тийм гарын шав танд юу нэхэр вэ? 10 шав байна. Одоо бараг 5 6 дайлан байсан. Одоо тэгээд тэд нар ч өв хүртэл хүмүүсээ захиалгаа өгөө зараад бизнесээ болоод хүмүүсийг гоё юм зөв гоё хийж байгаа. Шавнар байна. Үзэгчдээ та бүхнийхээ амралтын өдөрт зориулсан бэлтгэн хөргөж байгаа их үдийн хөтөлбөрийн маань нэгэн шин эрхэм хүндтэй очноор дайлан урлаач, уран хатгамалч инх туяа игч маань өргөдөн оролцлоо. Өргөд орж хүрэлцээж оролцлоо. Тэгээд танд бидний урилгыг хүлээн авч хүрэлцээрсэн танд маш их баярлалаа. Тэгээд таны цаашдын чинь ажил хөдөлмөрт өндрөөс өндөр амжилт хүсье. Тэгээд таныг урлагийн жил амбархан ивэх болдгоо энэ уран хатгамал гэдэг Монголын мянган сайхан охид бүсгүүчүүд маань сурталчлан танилж байгаа танд маш их баярлалаа гэж хэлмээр байна. Тэгээд цаашдын чинь ажил хөдөлмөрт өндрөөс өндөр амжилтыг хүсье. За баярлалаа. Танайх ч гэсэн энэ нэвтрүүлэгтээ намайг бүрэлдсэн урьсанд одоо танарт бүгдөөнд нь ажлын өндөр амжилт хүсье. Намайг ингэж урьсанд баярлалаа.
Үзэгчдээ ихүүдийн хөтөлбөрийн маяг бол энэ төрөд өндөрлөж байна. Хэсэг хугацааны дараа өөр нэгэн сонирхолтой зочиндоо студидээ иргэд уулзцаая.